じゃあ選別後のあやっぱおせいたきょったすてきしたきょったすてきみっちちゃえつんますきなんてれいおいしすんばがてるなみにほえてやかやるちなみにるんおしもんさらしちょっとテスラスペースイクスおさんがいはしていれてんいるさやごうきてきんなんばがほえるみんがらんたおんてきつんなみんなんてるおちらすみてちいるんますきんHүүхэд ахуй наснаас нь эхлээд их сургууль, тэгээд анхны компани хэрхэн байгуулсан. Тэгээд цаашдаа бидний одоо мэдх SpaceX, Tesla, SolarCity гэх том том компаниудаа хэрхэн байгуулагдсан тухай бичдэг. Агуулгын хувьд гэх юм бол энэ Elon Musk бодлон Elon Musk-тай хамаарч 200-аад хүнтэй ярилцлага хийж ер нь бичигдсэн тийм ном болохоор маш сонирхолтой ном болсон байна. Тэгээд энэ намнаас Elon Musk-ийн түүхээс гадна хувь хүн гэдэг талаас мөдөрдөгч гэдэг талаас ямар аргаар тэр ажиллаж ямар аргаар тэр ажилласнаар бизнес авч явдаг яаж ажиллаж амжилтанд хүрсэн мөн хувь хүний талаас зан характер ямар аргашинтай хүн гих зэрэг мэдээлэлүүдийг өөр нь авч чадна маш сонирхолтой ном байсан байна. Цаашдаа яриагаа болохоор хоёр номныхаа агуулгыг нь он дарааллаар нь ярилцаад явъя. Тэгээд тэр үедээ бит хоёрын хамгийн их сэтгэл зүйлдээсэн сонорхолтой санагдсан. Эндээс одоо суулцах хөстэй, өнөөдрөөс эхлээд амжилттай хэрэгжүүлж болмоор гэсэн тэр бодсон хэсгүүдээс яриад явъя гэж бодож байна. Дэги чи эхлээд яг уу хүүхэд насныхаа тухай эхлээд яриад эхлэх үү тий? За тий. Elon Musk нь 1971 он өмнөд Африкт төрсэн байгаа. Тэгээд аав нь болохоор өмнөд Африк төрчихсөн инженер мэрэгчлээ. Мөн ээж нь багада гэр бүлээрээ Канадаас өмнөд Африк шилжиж ирсэн. Загур өмсөгч мэрэгчлээ хүн байсан. Тэгээд Elon болохоор ах дүү гурлаа, эрэгтэй, эмэгтэй хоёр дүүтэй. Тэгээд ээжийнх нь аав нь Joshua Musk гээд маш адал явдал дуртай тийм хүн байсан. Мэрэгжлийн нисгэгч биш мөртлөө хувийн жижиг онгоцонд гэр бүлээс болгоод Африкаас Австрали хүртэл яваа тэр нь сонинд гарч исэн тийм маш адал явдал дуртай хүн байсан. Тэгээд Elon-ы зоригтой алхам хийж чаддаг тийм багийн шийдэмгийн тэр чанар нь өөөс нь үлдсэн байж магадгүй гэж бас энэ хүн бичсэн байсан. Тэгээд номноос ер нь сэтгэл хамгийн тийм тод үлдсэн хэсэг нь болохоор Elon багасаа юмыг маш хурдан сурддаг, ой санамжндаа маш их мэдээл одоо хадгалж чаддаг тийм хүүхэд байсан гэсэн тийм хэсгүүднээс юу сонирхолтойсэн. Тэгээд баян гартаа ном барайстай, ном уншаастай, номын санчаас унших ном дуусаад шинэ ном авчирч өгөөчэй гэж гуйжсэн гэнэвцэн байсан. Тэгээд хиндээ болохоор зөвнөлт уран цохилын ном уншиж байгаа. Сүүлдээ унших ном дуусаад энциклопед уншиж эхэлсэн гэсэн байсан. Тэгээд Elon 12 наснда анх компьютер тоглоомны код бичээд сэтгүүлд гараад тэгээд олон танигдаж хэлсэн байдгаа. Тэгээд тэр үедээ болохоор дүнгэж одоо шинээр гарч ирж байгаа personal computer-ыг даваасаа дэлгүүрт байхад нь гуйж ахуулаа. Тэгээд авсан дороо жирийн хүн 6 сар мөшөд судалдаг тэр manual-ыг 3 өдөр үнтлгүй мөшөд дуусгаад тэгээд бие дааж код бичиж сурсан гэж хэлсэн байсан. Тэгээд тэр нь бол одоо маш хурдан юмыг сурч одоо өөр юм болгож чаддаг чанарын тул харуулж байгаа юм лөө гэж бодсон. Тэгээд Elon одоо энэ мэдчлэг ер нь маш их тийм сурах чадвар сайтай, үеийн хүмүүстээс онцгой байсан. Тэгээд дээрэс нь одоо логикоор одоо юмыг бодож сэтгээд хүмүүсийн буруу зүрх ярьсныг хэл засаад идэв. Тийм чанар одоо цаан чанартай байсан болохоор жоохон гадуурхагдах явтал ихтэй. Тэгээ найз нөхөд багтай нэг удаа бүр одоо сургууль дээрээ хүүхдүүдэд зодуулаад эмчлэг тэмдэгтэй тэгээд сургуулаасаа гарсан тийм тохиолдол хүртэл байсан гэж байгаа. Тэгээ гэр бүлийн хувьд болохоор аав нь маш хэцүү тийм зан чанартай одоо хүн байсан. Тэгээд ээж аав хоёр нь багт нь өсвөр наснд нь одоо салаа. Тэгээд Elon болохоор хоёр дүүтэй инлээ. Дээжтэйгээ амдрий гэсэн боловч даавыгаа өрөвдөг
автаа үлддэг. Гэхдээ ааваасаа бол маш их тийм сэтгэл санааны тийм дарамт амсаж өссөн гэж өөрөө хожим хэлсэн байдаг. Тэгээд илүү одоо таван хүүхдээ аавтайгаа огт харьцуулахгүй, огт уулзахгүй шийдсэн байт юм лээ. Тийм надад бас тийм хүүхэд ах насныхын тухайн уншаад ер нь багаас л маск маш хичээнд тийм толгоос атай хүүхдээс гэдэг нь бол надаа хамгийн сэтгэл хангалуун гэсэн зүйлээсэн. Тийм сайдгийн хэлсэн тэр багада хэцүү амьдралыг даван туулж ирсэн гэж байсан. Тэгээд миний эндээс нэг жоохон бодсон зүйл нь болохоор өмнөд Африк ерхийдөө баячуудын хорол боё цагаан айснууд амьдрал тийм хорол Элон Маск амьдарч өссөн байгаа. Тэгэхээр сонсогч маас мэдж юм аа өмнөд Африкт нэр нь бол цагаан болох өнгөт айснаар ингээд ялгарчдаг. Хар өнгөт айснууд нь болохоор жоохон хэцүү амьдралтай. А цагаанчууд нь ерхийдөө баян амьдралтай гэдэг. Тэр хорол өссөн. Тэр хорол дотор ямар сандал ааваас компьютер гоохоор аав нь аваад өгч чадвартай тим гэрүүл өссөн байдаг. Тэгэхээр нөгөө талаас харахад хэцүү байсан ч гэсэн хайрцангуй хар арьстай дээр өнгөт арьстай хүмүүстэй харьцуулахад ил хамаагүй сайн амьдралтай өссөн юм шиг тгий санагдсан. Тий, ер нь бол нэг тийм хоол ундаар гачигдаад ядуу зүдүүгийн зовлон бол амсаж өсөөгэй. Аха. Дараа нь маскин хүүхэд авснаас нь цаашлаад цааштай юу болсон бэ гэхээр 17 настай ганцаараа Канадад ирдэг. Тэгээд өмнөд Африкаас яваад тэгээд тэнцэнэ Канад дээрээ 2 жил гаруй хар бор ажил хийгээд 19 настайда Квинсиг сургуульд ороод 2 жил суралцдیں۔ Тэрний дараа Пенсильваниагийн их сургуулиас Америкт байдаг Пенсильваниагийн их сургуулиас тэтгэлэг аваад сургуулаас солиод Америкт Пенсильвани их сургууль төгсөхөр болдог. 21-4 наснда сургуулаа энэ төгсөөд бакалаврын зэрэгээ болохоор бизнесийн удирдлага болно. Физикийн чиглэлээр гэдэг юм. Хоёр давхар мэрэгчлээ. Илмаск төгсөж байгаа. Тэгээ хувийн амьдралын хувьд жоохон ярих юм бол Канад дахта ерөнхийдөө өмнөд Африкт байсан шиг тэмдэглэлтэй бүрэг чимтхий нийгмээсээ баг зэрэг тасарсан тэр хэвээр байсан. Гэхдээ Пенсильваниагийн их сургуульд шилжиж сурах үедээ болохоор физикт холбоотой тийм клабт элсч ороод тэгээд өөртөө сонирхол нэгтэй хүмүүстэй танилцаад ер нь бол нийгмийн амьдрал нь гайгүй дээрсэн байдгийн. За өшөө чинчээ хэлмээр байгаа нь болохоор Квинси их сургуульд ахта одоо таван хүүхдийн ээж анхных нь ихнэр болох Джастин гэдэг нөхөдтэй бас танилцдаг. Пенсланд сурч байхдаа мань хүн жоохон нийгэмшээтэй. Тэгээд нэг найзтайгаа том байшин хүсэл суугаа. Тэндээ тавтахад парти хийгээ. Тэгээд парти хийсэн мөнгөөрөө амьдралынхаа амьдрах мөнгөө бас тэндээс явуулж исэн гэж эндээс нь ер нь нэлээ нийгэмсэн харуулж байгаа. Тэгээд бас өөрөө одоо жижиг ч гэсэн тэгээ бизнес эхлүүлэх тийм суурьндээс тавигдсан байж магадгүй. Тэгээд бас энэ хэсэгт гардаг араас нь нөгөө нэг Кимбл гээд эрэгтэй дүү нь Канадад ирээд тэгээд Мас Кимбл хоёр одоо сонио уншицагаад янз бүрийн өөртөө сонирхолтой санагдсан компани цахирлууд руу шууд уцтаад бид нар тантай уулзмаар байна гэд тэгсэн чинь нэг удаа нэг том банкны өдөртх ажилтнаа уулзахаар болоо. Тэгээд хойлоо шууд 3 цаг нэг талтай явдаг вагоноор очоод тэгээд таалагдаад тэгээд тэр банкнд нь илон зунун дадлаг хийхээр болдог. Гэх мэт тэр одоо зөрөгтэй алхмууд нь бол жирийн тэг 17-8 настай хүүхдээс гарахаар гү зөрөг тэгээд юм шийдэмгийн байдал харагдаж байгаа юм шиг санагдсан. Тэгээд юу нэг одоо багтаа одоо бодоод үзэхэд нэгдүгээр курсын ойд нь ч юм уу ингээл гээгэнд том одоо MCS-ийн захирал руу те уцаар яриад би ингмээр ээ гэж хэлж гинэ үү гэдэг те тэр жоохон төсөөлөх юм бол бид нарт одоо ойрхон санагдах байх л та. Ер нь бол Илон Маск нь багаасаа тийм хөдөлгөöntэй ямар нэгэн зүйл хийх болохоор тэр хий гэсэн санаачлал байх юм бол тэрийг ер нь санаачлал гартаа аваад өөрөө тийм акшн хийн гэдэг шүү дээ те үйлдэл гаргадаг. Тийм юм. Тийм. Тэр нь бол маш бид нартай суралцах ёстой зүйл юм боллоо гэж бас тийм бодгцсан.
Заавал одоо дадлагыг тий хүмүүстэй ярилцлага хийгээ. Тэгээд одоо аппликейшн бүглөө тэгээд ордог юм биш, бас өөртөө ингэж шууд сониу уншаа, сонирхсан үгээ бодлоо. Өөрийнхөө арга барилаар юм юмыг хийдэг юм одоо санаачлахтай байдал нь Илон Маск нэг онцлог гэж магадгүй тий. Өөрийнхөө арга барилаар юм хийдэг. Аха. Тэр юм дээр point дээр бол маш их санал нэлж байна. Номыг уншиж байхад яг тэр хэсгийг нь бол маш их гардаг. Өөрийнхөө арга барилыг тренд одоо шилжүүл мас юг дагаж ийн гэдгийг бол хамаарахгүй өөрөө хий гэсэн тий зүг гэж бодсон зүйлээрээ юм хийдэ хийдэг нь ер нь бол Илон Маскийн том арга барил юм аа. Тий одоо дараа дараагийнх нь ярих юм дээр ч гэсэн одоо бизнесүүдийнх нь тал дээр нэлийн харагдах бах тий. Аха тий. А за тий Илон сургуулаа төгсөөд Стэнфордд доктор суралцахаар тэтгэлэг авдаг. Гэтэ 2-3 хоног одоо сургуультай аваад би өөрийнхөө бизнесийг эхлүүлэхээр аван байна гэд шийдээд сургуулаад гардаг. Тэгээд эрттэй дүүх юм бол тагаа нэлээ зэб хонд гэд анхныхаа компаниг 25 наснда аваас 28,000 доллар аваад тэгээд босчихсон байна. Тэгээд зэб хоёр нь одоогийнхоор бол Google Map-тай ерөнхийдөө төстэй. Хотуудын худалдаа үйлчилгээний газруудыг одоо байршил товч мэдээллийг интернетэд байршуулад тэгээд тэдний шаардлагыг нь хийн гэсэн тийм санаа байсан. 96 онд интернет дүмгэрч гарч ирсэн үе болохоор одоо энэ бизнесийг нь худалдаж авч одоо үйлчлүүлэгч болох тийм худалдаа үйлчилгээний газар маш цөөхөн эхэндээ бол хэцүү байсан боловч Илоны одоо код бичих чадвар, Campbell Insights буюу маркетинг борлуулалт хийх чадвар маш сайн байсан болохоор 3 жилийн дотор амжилттай дүмгэрч компак гэх томоохон компьютерийн компани зарагдсан байгаа. Тэгээд энэ үед одоо Зэбрийн томоохон хөрөнгө оруулагчд нь маскыг удирдах арга барил, менежмент хийх чадвар арай дутмаг байна гэж үзээ. Захирал болохоогүй. Тэгээд маск нэгэнт захирал биш болохоор одоо компакт зарагдсан дараа тэндээс олсон хувьцааны хашиг буюу 22 сая долларыг аваад тэгээд дараагийнхаа бизнесийг эхлүүлъя гэж гарсан байгаа. Дараагийнх нь эхлүүлсэн бизнес нь болохоор XCOM гэдэг нэртэй банкны үйлчлэг одоо бүх үйлчлэгийг хурдан шуур хавур ашигтайгаар онлайн хэлбэрээр одоо шийддэг тийм шийднэ гэсэн тийм санаа байсан. Тэгээд энэ санаага өмнө нь нөгөө Канадад дадлаг, банкны дадлаг хийж авах үедээ одоо банкны ямар үр ашиггүй дан тийм үйлчлэгийг гэмбэ гэдгийг нь анзаараад эндээс маш их бизнесийн ашиг олж болох юм байна. Боломж байгаа юм байна гэж үзсэн юмсан дээр энэ санаагаа энэ бизнесээр хэрэгжүүлсэн байгаа. Тэгээд явандаа адилхан өрсөлдөөч гарааны бизнес бусад компани бусад нэг өөр компани байсан. Тэр компанитайгаа хамтраад компани нэрээ одоогийн бидний мэдэх PayPal болгож өөрчилсөн. Тэр нь тэр хамтарсан компанийх нь мөнгө одоо шилжүүлдэг үйлчлэгийнх нь нэр байсан. Тэгээд энэ үйлчлэгийг илүү одоо дэлгэрүүлээд явъя гэж шийдсний үндсэн дээрээс PayPal болгосон байгаамаа. Тэгээд CEO хүн болохоор илүү өн тэр үед өөрөө хийжсэн боловч томоохон хөрөнгө оруулагч мөн л одоо Zip2-тай адилхан шалтгаанаар илүү нэг арай тийм өдөртөх чадвар дутуу байна гэж үзснээс CEO-оос нь татан болгосон байгаа. Тэгээд PayPal-ыг 2002 онд eBay-д 1.5 тэрбумаар зархаар төрсөн байдаг. Тэгээд илүү энэ үедээ одоо өөрийнхөө хавтлаанаас 165 сая доллар болоод тэгээд энэ CEO биш байсан болохоор дараагийнхаа би одоо мөнгө олж чадах юм байна. Үнээр дараагийн миний хиймэр байгаа зүйл юм бэ гэд тэрийг хуёо гэд PayPal-оос гарсан байгаа. Аха. Тэгээд энэ үед надаа Илон хоёр стартапууд дээр ажиллаж байсан үед тэр үедээ номдэр маш их гардаг, надад бас зүгэл маш их оногшсон зүйл нь болоо маск маш их ажилдаг, ерөөсөө л машин шиг ингээд ажлын бух машин гэж ярьдаг шүү дээ. Тэр шиг бүр ажилдаг маскыг амжилттай дүргэсэн шалтгаануудын юм байна гэж ер нь ойлгосон. Жишээ нь нөгөө нэг хамгийн ихний стартап дээр ажиллаж байхдаа өглөөнөөс ахгүй болоод гадаач гарахгүй, өдөржингөө хоолч идэхгүй,
зохиол өгдөг байсан баг тий. Тэгээд тэр үеэрээ ингээд кодо бичээл ерөөсөө ажилладаг. Тэгээд хамгийн сүүлд ажлаас гарч байгаа нөө ажилтнаа намайг өглөө ирэхээр хин нэг нь эрт ирэхээрээ намайг өшөглөө сандал дээр сууж байдаг тий. Өшөглөө сэрэчээрээ гэдэг. Тэгээд өглөө ажилтнаа ирэхээр сандал дээр нөө маск унтчихсан. Орж ирээд өшөглөхөөр босоод тэгээд шууд буцаад кодо бичдэг гэдэг. Тэгээд бараг 20 цаг өдөрт ажилладаг гэсэн байх тий. Унтахаас босдог нь ажиллаа гэж өнгөрөөдөг гэж тэгэж бичсэн байдаг. Тэгээд бүр 7 хоног усанд ч оролтгүй ингээд бүр гадаа гарсан нь үгүй мэддэггүй. Ингээд л зөвхөн ажил байдаг. Тэгэхээр маш их ажилладаг хүн байсан. Тэгээд яг энэ стартапуудын хүн юусэн нь надад маш сургамжтай санагдсан. Одоо тэгээ хоёул өнөөдрөөс эхлээд ажилдаа хэрэгжүүлж болох нэг хэсэг нь хэр зэрэг одоо чадхгүйг мэдгүй л юм л та тий. Тэр хэрэгний хэсэг нь болохоор өөөсөө маш их ажил юм том юм бүтээ гэж бодох юм бол ажиллах хэрэгтэй гэдэг. Тэгээд ааха. Жишээ нь нөгөө нэг жоо хуйлаг болсон юм хиллэг байж магадгүй. Нэг хувийн авиас 90% хөдөлмөр гэж ярьдаг шүү дээ. Тэрийг бол энэ маскын жишээс харж болохоор юм аа гэж бодогдсон байгаа. Би бас нэг саяхан TED Talk-ийг үзчихсэн. Тэгээд сурвалжлагч асуугаад таны амжилтанд хүрсэн нууц юу вэ? Цаашдын боловсролын системд ямар өөрчлөлт орвол тань шиг олон хүмүүсийг төрүүлэх боломжтой вэ гэж асуусан чинь маск хариулт нь болохоор би мэдхгүй ямар ч тийм нууц байхгүй. Ер нь би маш их ажилтгаал мэдчихэе гэж маш их ажилтдаг гэж тэгээж хариулсан байдаг. Тэгэхээр өөрөө ч ихсэн бас маш ажилтгаан мэднэ. Бас нэг хөөрхөн жишээ дандаа байнга ялтан дээр эхэлдэг нь болохоор хэрвээ 7 хоног та 50 цаг ажилладаг хүнтэй харьцуулаад өөрийгөө үз. Хэрвээ та 7 хоног 100 цаг ажиллах юм бол тэр 50 цаг ажилладаг тэр хүний 1 жилд хийж чадах тэр ажлыг та 6 сар биш 4 сарын дотор хийж чадна гэж. Тэгээд тухайн одоо том зорилготой байх юм бол хурдан тэрэндээ хүрэх гэж бодох юм бол маш их ажиллах хэрэгтэй гэж тэгэж өөрийнх нь байн мөрдөг зөвлөд юм байгаа. Тэр гол тейк байх юм бол нэг хувийн авиас 99% хөдөлмөр юм уу даа гэж тэгэж бодсон. Аха. Яг том зорилготой байвал тэгж ажиллах юм л да. Атоохоор болохоор тгийж хайлбар байна. Яг хөө тэр ажиллах цагаа харин маскас энэ номыг нь шат сурлсан зүйл нь баян суралцдаг гэж хэмсэн тий. Аха аха. Одоо ч гэсэн ажилчдаасаа айгүй их суралцдаг. Тэгээд одоо зөвхөн ном унших ч биш тий. Ажилчдаа баян шалгаагаад мэддэг юмнийх нь 90% мэдхээс нааш 50 байлгадгүй ингээд хэлсэн шүү дээ. Тэр шиг ер нь суралцахад хизээч оройдохгүй. Өөрийнхөө үнэхээр юу хийж байгааг мэдгүй том зорилгоч болдохгүй л тэрийг олохын тулд ч гэсэн шинийг тэгээ эрэл хайгуул хийж баг суралцах нь чухал юм болоо гэж санагцсан. Тэр нь тэгээд хизээч оройдохгүй ажил хийсэн хойноо ч гэсэн тэ суралцах бол хизээч оройдохгүй гэж бодсон. Аха. Тэгээд за тэгвэл дараа нь SpaceX-ийн тухай эндээс ярих гэж бодож байна. Ингээд хоёр удаа бизнес байгууллаад мань хөө ер нь мөнгө олж болдгийн байна. Би ер нь яг юу ийх үү гэдэг тухайгаа бодож эхлээд буцаад хүүхэд авах уусандаа очиод нөгөө зөвнөлт зохиолгон шдэг гэсэн тэр үеэр сансрын салбарт хүчээ зохиоруулаад PayPal-ийн хувьцаагаа зарж болсон 165 сая долллараар дараагийнхаа бизнест ингээд зоригтой ордог байгаа. Одоо жоохон сонсогдохоор те нэг тэнгэрийн юм яриад байгаа юм шиг сонсогдож жоохон магадгүй л те одоо юу нэ SpaceX-ийг байгуулсан гол зорилго нь болохоор хүн төрөлхтний multi planetary буюу олон гариг дээр амьдардаг тийм хүн төрөлхтөн болохоор зорилготой. Тэгээд нөгөө амьдрах гариг нь болохоор Mars гаригийг колони болгоод Mars болон дэлхий дээр амьдардаг юм хоёр гаригтэн болох хүн төрөлхтний хоёр гаригтэн болох тэр нь SpaceX-ийн зорилготой байгаа. Ах энэ компанийг байгуулсан баг. Одоо ч гэсэн мөн адил энэ компанийн зорилго нь бас яг адилхан хэвээр явж байгаа. Тэгэхээр Марс руу ер нь хүн төрөлхтөн нисгий, Марсад сууршуулъя, дэлхий хизээс үнхийн гэдэг ч юм уу те ер нь том вижн, том мөрөөдлөө хараад эхэлж байгуулсан байгаа. Тэгэхээр Марс руу нисэх тул эхлээд юу хэрэгтэй вэ гэхэл мэдээж сансрын рокет боёо пуужин хэрэгтэй болж байна. Тэгээд тухайн үед
маск нь пуужин худалдаж авахар дөнгөж 29-ийн наснда 29-ийн шүү наснда Орос руу яваад 2-3 пуужин худалдаж авъя гэж. Тэр хитэн настай байлээ. Ер нь пууж авах болсон юм шүү. За яа яа. Тэгээ 29-ийн наснда Орос руу пуужин авахар явдаг. Тэгээ тэгсэн чинь ердөө 29 настай тийм залуу хүн ирсэн учраас Оросын тэр нэг бизнесменүүд нь ерөөс нь хоцтой авч үздэг. Үл тамсарлаа. Пуужин ер нь Оросоос хөдлөж авч чадхаа байгаад Америк руугаа буцаар болдог. Тэгээд тэр үедээ Америк руу буцаж явах замдаа маск нөө компьютер дээр Excel sheet-ийн дээр бөө юм ингээд бичээ тооцоо гаргаад хоёр нөгөө нэг хамтрагчтайгаа явсан байгаа Орос руу явахдаа. Тэгээд нөгөө хоёр нь хойно юм уугаад байж байдаг. Маск нөгөө компьютер Excel sheet-тэй гаргасан нөгөө ихт. Гэхдээ би пуучингийн тооцоо гэж хийгээд үзчихлээ. Ер нь бид нар өөрсдөө хамаагүй хямдхан их юм байна. Оросуудд ингэж мөнгө төлөх хэрэггүй юм байна гэдэг. Тэг нөгөө хоёр нь энэ галзуурч аж гэдэг яг ингээд харсан тэгж бодож байгаа. А харсан чинь тооцсон үнэхээр хямдхан. Тэгээд ингээд эндээсээ эхлээд ерөөсөө өөрсдөө пуужинга хийе гэдэг. Тэр шийдвэрийг энэ мөчөс эхэлж гаргадаг. Мэдээж энэ пуужин хийе гэдэг тооцоог нь тэр ганцхан онгоцны дотор гаргасан юм биш. А одоо үртэл тэр пуужин Оросоос хөдлөж авъя гэдэг тэр хүртлээ маш их нетворкинг ажил хийгээд мэрэгжлийн хүмүүсээ суралцаад NASA-д ажилладаг том мэрэгчтнээс хүртэл энийг яаж хийдгийг хідээр та хийж болно гэж юм их мэш маш судалгаан дээр үнэлж энийг тэр Excel sheet-дээ хийж онгоцон дотор яриаснаас өөрсдөө хий гэдэг тэр санааг нь гаргаж иртээ. Тэгээд ингээд энэ 30-31 наснда хамгийн анхны сансрын тэр пуужин хийдэг SpaceX гэдэг хувийн компанийг байгуулдаг. Энд ч нэг жоохон тайлбар хийхэд одоо хүртэл тэр ягаад SpaceX ийм disruptive буюу сансрын салбарыг оргонгоор нэргүүлсэн бэ гэж хэлэхдээ яг Америкийн сансрын салбар гэдэг нь одоо хүртэл юм хэдөө NASA тэгээд NASA-гийн захиалгаар пуужин хийдэг гэдэг том компаниуд Boeing, Airbus, Lockheed ч юм уу тэр том компаниуд гэдэг өөрөлдвөл том улсын байгууллага, том хувийн компанидтай томчууд л ер нь хоорондоо ярьдаг тийм салбар байсан. Гэгэнт 30 настай нэг залуу гарч ирээд "Оо би пуужин хийгээд үе" гэдэг тийм салбар бол ерөөсөө биш байсан гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр тэр утгаараа гинтийн зүйл болсон бас ярилцлаган дээр нүд нөмөс гадна ярилцлаганууд нь үзэж яхад тэр NASA-гийн зарим нэг хүмүүс нь ингэж хувийн том жижиг компаниуд орж ирээд пуужин хийсэн гэдэг бол маш бол хийж болохгүй асуудал safety чих талаас аж гэдэг юм энэ бизнес болгож энэ муу зүйл гэж тийм юм уу комментод асуужсэн харж байсан. Тэр тим хатуу тогтцсон тим салбарт орж ирж байгаа залуу хүн гэдэг утгаараа энэ нь SpaceX нь маш том нэлтдэг цааштай хийж эхэлдэг. Эргээд одоо бодоод үзэхээр сүүлийн 50-60 жилд одоо ямар салбар автомашин, имлэг, компьютер ч гэдэг нь тэр салбаруудад өсрөнгөө хөгжлөлтөд маш олон гарсаар байгаа шүү дээ. Гэтэл сансрын салбарт тийм том өөрчлөлтүүд гараагүй. Бас нэг том өөрчлөлтүүд гараагүй шалтгаан нь сая хэлсэнчлэн засгийн газрынхан болон том компаниуд хоорондоо зүгээр яриад өрсөлдөөн байхгүй байдаг учраас том өөрчлөлтүүд юм уу нээлт гараагүй нь бас нэг шалтгаан гэж магадгүй. Энэ салбарыг нь тэгээд маск анзаарсан. Тэгээд их хөрөнгө оруулалт ордог үнэтэй ямар нэг өөрчлөлт хэрэгтэй салбар байна гэдгийг бас энэ чи маск нь харж байгаа болт юм. Дэгич ярьжсэн штеп маск NASA-гийн вебсайт руу орсон чи Марс руу явах ямар ч тийм бичиг байхгүй байсан нь их гайхаж байсан гэдэг те. Ти эхүүник тарих төлөвлөгөө бодоо те сансрын талаар нь өгч чинь судлаад хэлсэн чинь эхлээл NASA-ийн хүн бич руу орсон чинь ямар ч төлөвлөгөө авахгүй бүр шоконд ороод чичтээд арайчтэй гэж. Тийм. Тэгээд өөрөө хий гэж тийм. Өөрөө тий. Өөрөө хий. Өөрөө мэддэг хүмүүстэй нуулзъя гэж. Тэгээд явсан байгаа тий. Тийм. SpaceX дээр миний яг бодсноор 3 том зүйлийг SpaceX нь хийсэн юм болов уу гэж бодсон. Нэгдүгээрт нь зардлыг багасгасан. 2-дугаард нь технологи өөрчлөлт гарсан. 3-дугаард нь залуу хүмүүст сансрын тухай, сансрын салбарын тухай ирээдүйг нь илүү гэрэлтэй болгож өгсөн юм болоо гэж.
зардлын хувьд SpaceX-ийн пууч нь хөөрөх зардал нь одоо хүртэл тэр үед байсан зардлыг ерөнхийдөө 75% багасгасан байгаа. Энэ бол маш том тоо. Жоохон тооны тухай жоохон ярихад дунджаар нэг пуужин хөөрөхөд оролцоогоор 1 тэрбум доллар зарцуулагддаг төсөвтэй байдаг. SpaceX-ийн пууч нь болохоор 200 сая доллараар хөөрдөг. Ямар тооцоо юм бэ? Тэгэхээр гол нууц нь юу байсан бэ гэхээр SpaceX оролцоогоор 80-90% пуужингийнхаа эд ангиудыг өөрсдөө дотооддоо үлдэрлэж, өөрийнхөө үлдвэрт идэв учраас маш хямдхан байдаг гэсэн. Сая хэлсэн нь NASA-гийнхан болохоор гадаад одоо Европ, Орос, Япон зэрэг улс орнуудаас эд ангиудаа аваад Япон, Америкт ирээд угсраад тгийж пуужин гайдаг гэсэн. Тэр учраас нэмэлт зардал маш өндөртэй. Маш олон хүмүүсийг хамарсан учраас тийм operation cost юм өндөртэй тийм байдаг гэсэн. SpaceX-ийн хувьд яаж энэ өөрсдийнхэн зардлыг бас багасгасан байг гэдэг номон дээр маш олон жишээ байдаг. Ер нь бас сонирхолтой. Жишээ нь гэх юм бол одоо нэг жишээ радио сигнал хийдэг эд ангийг нь болохоор гадаадад NASA-д худалдаж авах болохоор 15-аас 100 мянган долларын худалдаж авдаг гэдэг. SpaceX тэрийг өөрсдийнхөө инженерээр хийгээд 5,000 долллараар хийдэг. Гэх мэтчлэн маш олон жишээнүүд гардаг. Хоёр дагаад нь болохоор технологийн хувьд SpaceX сансрын салбарт маш том дэвшил гаргасан байгаа. Итэнгүүдийг нь өөрсдөө хийгээд дэвшилт гаргахаас нь гадна түүхэнд анх удаа пуужин хөөргсөн пуужин маань газардаж ямар ч эвдрэлгүйгээр газардаад тэрийг нь дахин хэрэглэж болдог пуужин хийсэн байна. Тэр нь маш том технологийн хувьд өөрчлөлт. Одоо хүртэл нисгэжсэн пуужингууд нь дахин хэрэглэх боломж нэг нисээд тэгээд ажиллахаа болдог. Тим пуужин байсан. Одоо та бодоод үзэлтэй хэрвээ онгоцоор нисдэг тийм нэг онгоц одоо хүртэл онгоц маань нэг удаа нисэл хэрэглэхтэй байлаа нэг удаа нисэл хэрэглэхээ болдог гэсэн бол бидний онгоцны бүлэг ямар үнэтэй байх вэ гэж тийм тэрийг тэгж бодох юм бол илүү ойрхон баг. Тэгээ гурав дахь нь болохоор энэ залуу хүмүүс одоо хүртэл сансрын салбарт суралцсан одон гарагт сонорхолтой тэр хүмүүс NASA ч юм уу тийм одоо улсын салбар руу орж судалгаагаа хийдэг байсан. SpaceX гарч ирснээр ховын хамгийн анхны тийм компани болгоцсон учраас тэр том одоо корпорац ч юм уу том машин дотор орох шаардлагагүйгээр SpaceX гэсэн стартап гарааны бизнес юм тэр сэтгэлгээг хадгалсан хурдан хөрвөх чадвартай тэр компанид орж ажиллаад сансартай илүү ойролцоод нээлт их боломжуудыг нь бас SpaceX гаргаж ирсэн. Тэгээд нэг номных нь бас хэсэгт гардаг юм. Хэрвээ чи сансарт нисмээр байвал хамгийн ойрхон зам бол SpaceX-т орж ажиллах гэж. Залуу хүмүүсийн сансарт нисэх, сансрын салбарт мөрөөдлийг нь улам сайн өдөөж өгсөн болов гэдэг тийм том өөрчлөлт байдаг хэлсэн баг. Тэр нэг залуу хүмүүсийн өмнө одоо дадлаг интерншип хийсэн тий оюутнуудын өмнө ихтгэл тажилсан нэг Илон Маскийн баруун гарын туслах хэмжээтэй шорт хэлэл хэмжээтэй байдаг шүү дээ. Тэр хүн нэлээд том үүрэг гүйцэтгэсэн юм шиг санагдсан. Ер нь тэгээд шорт хэлчихсэн биш бусад Илон Маскийн ажилчдын нэлээд чадварлаг маш том дүндэр шалгуураар шалгагдаж авсан хүмүүс. Тэгээд Илон Маскийн одоо тутагтлаа талуудыг нь нүгч одоо маш сайн баг бүрдүүлсэн болов гэж санагдсан. Одоо жишээлбэл Shortwell гэдэг тэр баруун гарынхын нэмэгтэй болохоор хамаг маркетинг борлуулалтыг нь хийдэг. Тэгээд Elon жишээлбэл тийм NASA-гийн ч юм уу том том генерал хурандануудтай тийм хил ам оролцоод байцгаар тийм харилцааны чадвартай хүн биш. Тэгээд тэр үед нь болохоор Shortwell одоо хайвын болоод хамаг тэр пуужингийнх нь сэлс токуудын хийж ирсэн байгаа тий. Тэр утгаараа айгүй том үүрэг гүйцэтгэсэн. Тэгээд бусад инженерүүд нь ч гэсэн одоо маш сайн сансрын салбартаа одоо хамгийн лаг сургууль төгсөж тий хамгийн том том мөрөдөл тээсэн тийм маш чадварлаг ажилчтай байгаа. Тэгээд сайн хэллээ тэр сансрын салбарт маш disruptive болох үст тийм том том одоо нээлтүүдтэй одоо жижигхэн багталтад тийм нээлээд
томхон хэмжээний зардал бууруулах нийлдвэр болж чадсан шүү дээ. Тэр утгаараа Америкийн одоо сансрын салбарыг бусад Орос ч юм уу хятад гэсэн бусад улсуудаас илүү давмгай байдалтай болгох тийм нэг хүчин зүйл нь болж өгсөн. Тэгээд ялангуяа Оросуудын хувьд энэ бол тийм сайн мэдээ биш. Тэгээд ямар сайндаа илүү нэг бүлийнх нь илүү нэг Оросуудад алуулчихгүй гэж айдаг гэж хэлжсэн шүү дээ. Тэр нь надад нэлээ яг тоглоом сонсогч гэж магадгүй тэгтээ нэрнгээс Оросууд тэгчээд магадгүй юм санагдаад. Тэгээд бидтрийг Илон Маскийн ачаар ирээдүйд жишээлбэл 2030 он гэхэд Марс руу нисэн гэдэг хүмүүс тэгж байгаа шүү дээ. Аха. Марс руу нисчих санаатай бид нар ингэж хүлээгээд байсан чинь Оросууд Илон Маскийг алчул яана гэж хэлж байсан даа. Ном уншиж байгаа тийм жоох айц төрсөн. Би бас ном унсны дараа тэр олон улсын сансрын станцын тухай бүр нилийн бас судалгаа хийсэн дараа. Тэгээд үнэхээр яг харжсэн чинь олон улсын сансрын станц дээр байрладаг хүмүүсийнх нь одоо байгаа 6 хүн өнөөдөр сансарт байгаа. Тэр 6 хүний юм. 6-ах нь уу? Тийм. Сансарт ингээд сасрагдал гэдэг юм байл л дээ. А нэг нь очиод 3 сар ч юм уу 2 сар болоод дараагийн хүнийг авчраад а тэгээд пуужингууд хөөрөө саплай те хоол хүнс тэдний хогийг авч явах ч гэдэг юм уу судалгааных нь материалуудыг нь үр дүнгуудыг нь авчиж өгөөд буцааж авчирах ч гэдэг юм уу. Тим үйлчлэгийг тэр пуужингууд нь хийд юм байл лээ. Тэгээд одоо SpaceX саяхан үзсэн видеон дээр нь болохоор SpaceX бүр доголдог тийм юутай болсон. Хэд хэдэн ингээд нэг эндээс хөргсөн пуужингууд нь сансрын станд дээр очиод ингээд зогсоод тэнцэнэ ингээд саплай өгдөг. Тэрэн дээр нэг энэ дээр SpaceX доголд ингээд тэгээд ярьжсэн. Тэгээд тэр нэг буудалж байгаа тэр рокетуд нь болохоор яг харсан чинь Орос байгаа, Япон байгаа, Европын хэдэн юм уу. Тэгээд NASA-гийн SpaceX. Тэгээд ингээд харахаар бүгөөд нөгөө нэг бусад орны юмнууд нь болохоор SpaceX-с бусад нь улсын байгууллагад байгаа байхгүй юм. Тэрийг хараад бас маш сонирхолтой санагдаж байсан. Тэгээ хамгийн анхны SpaceX-ийн тэр Dragon гэдэг тэр нэг юу нь болохоор нисдэг, пуужингийн өмнөд бүх юм ачаах гэгээд явдаг. Тэр хэсэг нь болохоор хүмүүс нэг сансрын байгаа сансрын эсгэгчт нь орж үзээд өөнь амар зайтай мэн соёосоос хамаагүй зайтай мэн энэ чинь тухтай байл гээд тэгээд яриад бичлэг хийсэн байсан. Ихийг ачаанууд нь ерөөхдөө соёо завчир дэм шиг байлаа. Тэгэхээр нэг удаа сая хийсэн пуужин эсгэхэд 200 сая доллар гэж тийм. Тэрийг Оросууд хийж байгаа л гэсэн үг. Америкийн ачаанууд ээ ч гэсэн соёо завчиртай. Хүмүүсийн ч гэсэн соёо завчиртай юм байлаа. Аха. Тэгээд бас соёс гэдэг чинь нөгөө нэг коноптай автомат айлээс нь 50-60-ны юм гэсэн үг шүү дээ. Тийм тийм. Тэгээд соёсийнх нь доторх видеог нь бас харуулж ирсэн. Айгүй зай муутай хэцүү юм бэлээ. Аа. Тийм. Угаасаа ер нь тийм л хэд юм шиг байна. Тэгэрэгтэй харьцуулахад маск энэ тэр SpaceX-ийн хийсэн юм бол 7 хүн суух чадвартай, маш том зайтай. Тийм. Их ачаа нэг удаа тэмэрлж болдог. Тийм юм байсан. Аа. Тэгээд энэ дээр буцаад жоохон сурсан зүйл номроогоо ороход номнос ер нь хайж хэцлэгдсэн нь болохоор ажилчдаа маш их өндөр шаардлага тавьдаг гэдэг нь бол харагцаа. Яг өөртөө ч гэсэн өндөр шаардлага тавьдаг. Ажилчдаа ч гэсэн өндөр шаардлага тавьдаг. Чадахгүй бол шууд ажлаас нь халдаг. Тийм. Тэр бол үнэхээр байсан тий. Олон жишээ үүдээсэн шүү дээ. Ажлаас нь шууд халдаг. Тэгээд нэг ажилт нь би энэ цагтаа амжиж ийхгүй энэ бол боломжгүй зүйл гэсэн чи. Оо за за чи яв яв би энэ оронд нь ичээ. Би тэр хажуугаар нь SpaceX Tesla-гийнхаа захирлыг энэ ажлын бас хийн. Тэгээд бас ирсэн чиний ажлыг хийн. Тэгээд чамд яаж цагтаа нөгөө бажтын дотор хийдэг харуулж үзүүлнэ гээд. Тэгээд харуулдаг. Гүр яг харуулдаг тийм юм байсан. Тэгэхээр маш өндөр шаардлага ажилтдаг. Ер нь энэ талаараа Steve Jobs-тай бас амар төстөө мөв гэж бас бодогцсон. Тий ажилчд нь ер нь чадахгүй гэж хэлхээс маш айдаг тий. Чадахгүй гэж хэлхийн тулд яагаад чадахгүй вэ? Өөр ямар арга байна гэдгээ заавал бодсон байх хэрэгтэй. Тэгээд дээрэс нь цагтаа амжихгүй гэж хэлэхэд бас маш хүндрэлтэй. Тэрний трийг хэлхийн тулд 7-7 хоногоор хуваараа зохиох шиг өдөр өдрөөр бараг минут минутаар заримдаа хуваараа зохиогоод одоо ингээд ингээд ингэсэн болохоор цагтаа амжихгүй нэ гэж хэлэхгүй бол болохгүй тий. Тий. Нэг бас нэг нэттэй хэсэг нь Elon Musk жорлон орохтой хүртэл маш яарч ордог гэсэн юм. Хажууд нь эргэжтэйчүүдийн нэг бид бас газар руу орохтой хажууд нь зогсдог хүмүүс нь Elon Musk орж ирэхэд 3 секунд болоод гардаг юм. Одоо ч гэсэн тийм бах уу? Тий, одоо ч гэсэн тийм бах те. Ерөөсөө л нэг
фүх фүх гэж ингэ гэс гарддаг. Тэр цаг үрж штэ гэдэг тэгэж хэлдэг байсан. Тэр хэсгийг сонирхолтой байсан. Юуны хана SpaceX-ийн тухай бас нэлээ ярьлаа. Tesla-гийн тухай бас жоох ярих уу тий. За тий. Аа тий ер нь Tesla-гийн талаар хүмүүс мэдэнээс их сонсчсэн л багтаа. Аа тэгээд ер нь сайн муу олон л мэдээ гарчсан баг. Энэ сайн мэдэн гэдэг юм бол аа ер нь бол нөгөө тугаар 100% тугаар ажилладаг машин гэдэг нь удаан байж магадгүй, батарейга барихгүй байж магадгүй гэж үнтэй байх гэл олон тийм сөрөг имиж байсан. Тэрийг нь бол урангоор нэргүүлж чадах үст тийм машинуудыг гаргаж чадсан. Аа тэгээд 2007 он анхныхаа 8 он анхныхаа машиныг гаргасан гэхэд ер нь өнөөдөр дэлхийн топ 10 брэндийг бортлоо томорч чадсан тийм маш амжилттай явж байгаа бизнес. Гэхдээ муу мэдэн гэдэг юм бол одоо цагтаа гаргах гэсэн цагтаа шинэ машиндаа гаргаж чадахгүй ч юм уу. Эсвэл борлуулалт нь илүүний бодчихсноо сайн явахгүй байх гэх юм уу. А тэгээд энэ жил шинээр сонсдогдсон нь болохоор нөгөө автомат чулуудлах нь сайжлахгүй байснаас болоод осол гарлаа гэж тийм хүн мэдэнүү сонсдогдчихсэн. А тэгээд ер нь ном дээр бичигдсэн Tesla-гийн талаар мэдээллийг уншаад бол би нэлээд Tesla дуртай авсан. Тэгээд жоохон Tesla-гийн талаар яаж үүсэн талаар ярил л да. 2003 онд Martin Eberhard, Mark Tapney гэдэг хоёр залуу Tesla үүсгэсэн байна. Тэгээд дараагийн жилдээ Elon-оос хөрөнгө оруулаач гэдэг хүсэл тавьсан. Яагаад Elon хандсан бэ гэхээр Elon бол тэр үедээ Silicon Valley буюу одоо цахиурийн хөндөд нэлээд тийм SpaceX гэх мэт юм галзуу санаануудад хөрөнгө оруулаа. Тэрийг одоо хэрэгжүүлж чаддаг тийм хүн гэдгээрээ лаалтартай байсан. Тэгээд тэр хоёр Elon Musk руу явах юм бол Elon Musk хийж өгч чадах байхаа, хөрөнгө оруулах байхаа гэд тэгээд хамтарч эхэлсэн байгаа. Тэгээд Elon болохоор зөвхөн хөрөнгө оруулагч хийгээгүй, анхных нь загвар болох Roadster гэдэг уралдааны машиныхаа загвараас эхлээд маш тийм нарийн зөвлөгөө тэгээд хяналтыг бол өөрийнхөө зүгээс өгчирсэн. Тэгээд Tesla-гийн талаар ярих юм бол анханасаа одоо Elon бол энэ үүсгэн байгуулсан хоёр залуу яаж төхөрсөн зүйл нь эхлээд тийм уралдааны маш хурдан батарейгаа сайн байрдаг тийм машиныг өндөр үнэтэй тэгтээ цөөн тоогоор гаргая. Тэндээс авсан мөнгөөрөө дараагийнхаа ээлжинд арай хямдхан тэгтээ арай олон тоогоор машин гаргая. Тэгээд тэндээс авсан орлогоороо бүр олон хүн дунджаас дээш орлого биш одоо дундаж орлоготой хүмүүс ч гэсэн авч чадах үст тийм машиныг илүү хямд өртөгтэйгээр хийя гэсэн тийм төлөвлөгөөтэй байсан. Тэгээд тэр төлөвлөгөөнийхөө дагуу 2008 онд Roadster гэдэг анхны уралдааны загвараа гаргаад тэгээд 2012 онд Tesla-гийн Model S гэдэг загвараа гаргасан байгаа. Тэгээд тэр загвар нь нэлээд одоо хит болж анхныхаа хэрэглэгчдээс одоо маш их сайн үйлдэлтэй тэг аваад тэгээд 2015 онд хамгийн ихээр борлуулагдчихж байгаа электрон 100% тугаар ажилладаг машинаар шалгарсан. Тэгээд үдийг хүртэл зарагдсан тоогоор ч гэсэн Nissan Leaf гэд илүү одоо хямдхан хоёр дахин хямдхан тийм машин байгаа. Тэр машины дараа тоогоор хоёр дахь одоо хамгийн их зарагдсан машинаар цалхид өлөөр явж байгаа. Тийм, цахилгаан машин. Тийм, тэгээд нодлон бас Model X гэж гаргасан. Тэгээд Model X нь болохоор үнийн хувьд Model S-с нэг хаалгаагүй. Тэгээ арай жоохон сайжруулсан загвар. Тэгээд дараа жил Model 3 гэд одоо жихэн дундаж орлоготой хүмүүст зориулсан 35 сая долллараар гаргах тийм 100% тугаар ажиллах машина хийх гэд одоо зориод явж байгаа. Гэхдээ одоо захиалгын бол 2018 онд гарна гэж харагдаж байгаа. Тэгээд Model S, X 3-ийн талаар жоохон ярих юм бол нэлээ одоо 100% тугаар ажилладаг машин гэхэд
үзүүлэлтүүд нь аягуулаг одоо батран нэг цэнэглээ 400 км явж чадна доотлно. Тэгээд хурд нь маш одоо 100% дугаар ажилладаг гэхэд 4 секундын дотор 100 км цаг хурд аваа. Тэгээд дээд талын 200 км цаг хурдлалдаг ч юм уу. Тэгээд бас нэг шинэлэг юм нь болохоор Tesla-гийн машинуудыг өмж байгаа одоо жолоочд болохоор Tesla-гийн гаргасан цэнэглэдэг цэгүүд дээр машина үнгүй цэнэглэх тийм эрхтэй байгаа. Тэгээд 20 минут цэнэглээд тэр хоорондоо одоо төргөө хаолны газар хоол үндэдээ тэгээд цаашаа өмнөд явах боломжтой. Тэр цэгүүд нь Дэвэр дээрээ нарны эрчим хүчээр ажилладаг тийм панелуудтай. Тэгээд нарны эрчим хүчээр тогоо үйлдвэрлээд тэр тогоороо машиндаа цэнэглэдэг гэсэн үг тийм. Тэгээд тэр нарны эрчим хүч болохоор ил оны бас нэг хөрөнгө оруулж байгаа Solar City гэдэг бизнесээсээ тэр solar панелуудаа авдаг байгаа. Тэгээд одоо сууж үзснээр тэгшээ мэдэх байх л та. Тийм. Нилийн зайтай гэсэн тийм. Нэг удаа аран Вашингтонд явж байхдаа Uber хэрэглэж такси дууддаг үйлчилгээ хэрэглээд сууж үзсэн байгаа. Маш их зайтай. Гадна талаас нь харахад бол Model S-т сууж үзсэн тэрэд гадна талаас нь харахад бас ерхдээ ердийн суудлын машин. Дотор нь ороод суухаар ердийн суудлын машинаас хамаагүй их зайтай. Тэгээд яг энэ Model S нь болохоор 7 хүний суух 7 хүний суудалтай тийм машин байгаа. Ортой 2, 3, тий хойноо 2 гэдэг. Тэгээд нөгөө нэг ярьжсэн Elon Musk-ийн 5 хүүхэдтэй болохоор гэр бүлээрээ суух зорилготойгоор 7 хүний судалтай хийсэн юм байна гэж тийм. Тий, өөрөө болохоор үнэхээр тэрэндээ ач холбогдол өгсөн юм шиг лээ. Тий. Гоё машин байсан тийм. Хүмүүс энэ талаар маш олон янзаар ярьж тийм байл л дээ. Нөгөө нэлээд үнийн хувьд 70 сая доллар гэдэг үнэтэй болохоор илүү тийм luxury машин байх гэж одоо тийм сэтгэлтэй байсан чинь суугаад үзсэн чинь жоохон тийм биш байсан гэд ихийх одоо мөнгөө батарандаа ч юм уу эсвэл өөр тэр сэлбүүдтэй зарцуулаад тэгээд доторх интерьер нь яг тийм 70 мянгатай хүрэлцэхгүй байсан тэргээд ихний хэрэглэгчдээс нь тиймэрхүү санаа гараад тэгээд илүүч гэсэн тэрийг өвлэн зөвшөөрдөг юм хэлээ л дээ тэгээд илүү сайжруулнаа сайжруулад явж байгаа гэд сайхан бас нэг мэдээлэл хэлсэн байсан. Энэ ерөнхийдөө Tesla, SpaceX, SolarCity гэд энэ компаниудынх нь одоо хүртэл ингээд амжилттай явж байгаа боловч ер нь зам нь бол дардсан байгаагүй. Одоо ч гэсэн бас зарим нэг юм дээр struggle хийж байгалаа. Тэгэхээр жишээ нь гэх юм бол 2008 онд тэ нүд тэтгэдэнс гэх юм бол тэр жилд бас SpaceX нь баг дампуур төгтөг. Нөгөө нэг пожингууд нь амжилттай хөөрчихгүй туршилтууд нь тэ одоо хангалттай олон удаа тэр нислэг хийгдэж хийдэж чадахгүй. Тэгээд өөрөлдөв cash flow гэдэг банк мөнгөний хэрэгсэлт нь маш муудаад. Ерөнхийдөө дампуурах гад маск тэр бомтой ирнэсээ өөрийнхөө байрны хөлсийг хүртэл төлж чадхаа байлдаг. Тим хөө эмэг дээр болж идэг. Яг тэр үеэр нь яг Christmas-ийн тэ 12 сарын 24-нд тэ NASA-гаас 12 удаагийн сансрын нислэг гээд 1.6 тэрбум долларын захиалга батлагдаж орж ирээд тэгж нэг ам орж Christmas юм билэгэлээ гэд тэ ном дээр нь гарч идэг. Бас нэг жишээ нь юм бол Tesla 2013 онд машиных нь нэг электрон машинуудынх нь борлуулалтын ерөөсөө санснаар болохгүй төлөвснөрөө болдгүй. Тэр үед нэг IPO хийгдсэн, хувьцаа нь борлогддог тим компани байсан. 2010 онд IPO хийгдсэн байгаа тий. Зөв санджигвал. Тэгээд тэр үед нь Google-ийн founder Larry Page-д яриад хэрэг одоо ингээд дампуур гад эхлэх юм бол бидтрийн бүх хувьцааг нь хөдөлтөж аваарэ. Тэгээд тэр үеэрээ Google бүх юмын эзэмш, Tesla-гийн эзэмш, харин би өөрөө Маск нөрөө CEO үлдээд цааштайхаа менежментийг авч яваад бодлогоо компанийн болгоог өөрчлөхгүйгээр электрон машиныхаа салбарт яг ингэж явъя гэд тим хүртэл гэрээ Larry Page-д бас хийжсэн болооч тэр үеэр нь бас нэг sales team-ээ бүрдүүлээд айгүй сайн буцаад sales нь сайн болж зарагдаад тэгээд бас нэг тэрбум долларын cash урж ирдэг билүү дээ тийс үг санаж байгаа. Тэгээд бас нэг аврагдаад бараг Google-ийн охин компани болох гэж яагаад нэг болдог байгаа. Гэх мэтчлээ ер нь бол
олон саад авануудыг тулж ирсэн. Саяхан бас 9 сард байхаа SpaceX-ийн нэг пуужин дэше яг хөргөж жаад шат нэг түл шидэг шатгаан дангийнх нь тэнцэр алдаа гарснаас болоод баг зэрэгэл цог өгч юм шиг байна. Тэнцэн алдаа гараад 200 сая долларын хана пуужин ингээ газар дээрээ дэлбэрч явах шиг тийм. Ойрд бас нэг тиймэрхүү яриа явагдал байгаа. Tesla, SpaceX гэх зэрэг нь болохоор зүгээр мөнгө шатаадаг машин болцсон байна. Ингээд cash мөнгөний ингээл зүгээр шатаага сууж идэг гэж бас нэг тийм байгаа. Гэтэ цаашдынхан тэр том зорилго вижн бас байгаа бол гайгүй байх гэж бас найдажлаа харшилвэ тий. Тийм тэгээд ер нь ингээд энэ номыг уншаад ил өнийг одоо хувь хүн талаас нь одоо яаж компаниудаа босгож ирсэн ямар хөө бэрхшээлтэй талууд байсан талаар нэлээ мэдсэн. Тэгээд чи түрүү хэллээ хүмүүсийн нэлээ шахдаг гэдэг тий. Тэгээд ер нь жоохон сэтгэлээс хандахгүй байгаа хүнээ шууд халдаг. Тийм тэгээд аюу тийм том мөрөдөл том зоригтой болохоор хоёрын хооронд хүмүүс дургуу амт хувийн амьдралдаач тэр цуг ажиллаж байгаа хүмүүстэй ч тэр ер нь нэг жоохон тийм хүнтэй харьцах тал дээр жоохон тийм ядаргаатай санагдаад байвал шууд харьцагаа тасалчдаг тийм талтай хүн юм шиг санагдсан. Тийм тэгээд Илон Маск бас хэлсэн номын хоёрын хэсэгт хэтэрхий олон залуучууд өнөөдөр санхүү, хууль, интернетийн бизнес руу хошуурч байна. Гэтэ энэ SNS ч юм уу интернет хичнээн хурдан хөгжиж байгаа ч гэсэн хичнээн олон хүн одоо амьдрал нь өөрчлөлт оруулж байгаа ч гэсэн тэдэр нь бол өнөөдөр ингээд дэлхийн нийтэд хүн төрөлхтөн булгандаад байгаа одоо дэлхийн хүн амын өсөлт ч юм уу эсвэл байгалийн нөөц баялагын хомсдол ч юм уу тиймэрхүү тулгымцсан асуудлуудыг бол шийдэж чадах тийм том хариулт нь байж чадахгүй. Гэхдээ миний энэ хийж байгаа бизнесүүд бол одоо алсын хараанда холын ингээд хараагаар ингээд харах юм бол тийм шийдвэрүүд бол чадахгүй тийм бизнесүүд байгаа гэж өөрөө хэлсэн байдаг. Тэгээд Larry Page гээд сая хэлээд Google-ийн CEO ч гэсэн би хэрвээ өөхтэй мөнгө үлдээх юм бол сайн үйлсээс сайн үйлсийн хандвийн одоо энэ ч юм уу тийм их үйл үлдээхээс илүү Elon Musk-ад үлдээнэ. Яа гэхээр Elon Musk хүн төрөлхтний төлөө илүү бодтой зүйл хийнэ гэж би итгэж байна гэж хэлсэн мэдээ. Тэр нь ч дүн хэр үний юм шиг санагдсан. Аха. Тэгээд ер нь бол энэ номноос бидтрийн суралцах яг одоо хэрэгжүүлэх боломжтой зүйлүүдээс маш нэлээд олон байгаа. Жишээ нь зоригтой алхам хийх хэрэгтэй. Одоо масыг дагахшаа трендийг дагах шаардлагагүй ч гэдэг юм уу. Мөн хийсэн ажилдаа эзэн болоод үр дүнгийн гартал эцсийн хүртэл яг нөө маскын нэг ярилцсан дараа хэлснээр үхтлээ ажил там байгаа юм шиг ажил гэж хөдөлмөрлөж гисэн байдаг тийм. Тэр хэсэг ч юм уу. Гэх мэтчлэн зөвлөд ер нь бол маш сонирхолтой амьдралдаа хэрэгжүүлж болохоор сургамж авмаар тийм сонирхолтой ном басан байдаг. Ер нь бол тийм гоё ном басан. Хамгийн эцэстэнд үгэн жилэхэд олон ямыг заасан, ухаарсан, сонирхолтой үйл явдалтай. Одоо хүртэл тэр Elon Musk болон SpaceX, Tesla гэх зэрэг компани хойно яг юу болж байгааг нь мэдээгүй, тэрийг тухай мэдэх боломжтой. Ер нь маш сонирхолтой ном. Тийм. Энийг уншаад хэлчихвэл дараа нь юу гарах вэ? Дараа нь яах вэ гэл. Ялангуяа одоо нөгөө уран зохиолын ном чинь хийсүр болохоор тий. Тийм. Одоо амьдарсаагүй хүн чинь хийсүр зүйл болохоор мэдгүй. Гэтэ Илон Маск яг чи яг одоо болж байгаа зүйл болохоор аюу сонирхолтой. Илон Маск одоо яаж байгаа бол гэл. Интернетээс номдөө байхгүй юм аа хүртэл өөрөө судлал эхнэр нь таван хүүхдтэй гэж таван хүүхдийн хаан царай гарч байгаа юм гэж бодлоо. Тийм би тэгээ тэрний дараа баахан сансрын тухай судалсан. Надад болохоор хамгийн сонирхолтой нь SpaceX маш сонирхолтой байсан учраас дараа нь бүр YouTube дээр олон улсын сансрын станцын тухай бүр 50 минут бараг 1 цагийн бичлэг гэдэг үзээл. Тэгээ сансар түмэс яаж өсөө угаад сансар түмэс ямар хоол идчихэж байгаа ч гэдэг юм уу те. Яаж залхал идэх гэдэг бүх видеонууд энэ үзсэн. Маш сонирхолтой нам болсон байгаа. Тийм юм хүртэл хэлүүлэх юм тийм. Тэгээд эцэдний хэлэхэд
Ол нь бол тэр ер нь сонирхолтой ном басан. Нөө авч уншвал ер нь цагийн өрөхгүй хаа гэж бодож байна. За ингээд хоёлаа энэ ихнийхээ дугаарыг өндөрлөе гэж бодож байна. Тэгээд хамгийн сүүлд нь хэлэхэд сонссон энэ үртэл сонссонд баярлалаа. Хэрэг одоо та сонсож байгаа бол. Баярлалаа. За баяртай. Таалагдсан гэж найдаж байна. Тэгээд таалагдах байсан ч жоохон ч гэсэн мэдлэг болсон байх гэж найдаж байна. За баярлалаа баяртай. Баяртай.